Dann geht der Firefox-Programm ein bisschen alltäglicher Firefox Google Google.com Firefox gehatcht За тэгээ хамгийн ерөнхийдөө ийм хаяг байгаа хамгийн дээд талд гараад ирнэ. За тэгээ хаанаас хандж байгаагаас хамаарат бол хэл англи хэл юм уу тухайн таны байгаа газрын хэлээр гарч ирэх бах. За тэгэхээр энэ татах хуудас руу орно. За татахаар шууд энэ татагч суулгагч нь бол автоматар татагдаад сууж суугаагүй татагдчихэйн. За энийг ажлуулаад суулгах юм бол шууд үндсэн хэлээр суулгах чинь гэсэн үг. За тэгэхээр би бол техгүүгээр одоо энэ өөр хэл болон платформ зориулсан гэдгээс бол орж байгаа сонгоо татаж болно. За энэ дээр миний хувьд бол англи хэлээр татъя гэд Windows дээр за 32 биттийн Windows дээр бол энэ 32 гэснээ бол татна. За Mac дээр бол энэ Mac-аар Linux дээр бол Linux-аар татаж суулгах нь гэсэн үг. За тэгэхээр саяны энэ дээр дараад одоо англи хэлтэй Firefox-ыг бол би суулгах шиг татаад авсан одоо суулгаж байна. За ингээд Firefox программ бол суулгах чинь. За ингээд Firefox программ суучлаа. Түүний дараагаар бол за За иймэрхүү байдлаар Google-ээс хайгаад олчиж болно. Хамгийн эхэнд гараад ирэх бах. За энэ дээр бол зааврууд байгаа. За тэгэхээр энэ Firefox гэхэд шууд энэ нийтлэл гарч ирэх бах. За эндээс дамжаад орчуул амар гэж магадгүй. Андорчлаа. Эндээс бол Firefox add-on татаж авах гэсэн холбоос дээр дараад за тэгээд энэ add to Firefox гэдэг дээр дараад add за ингээд has been added to Firefox гэдэг чинь ингээд англи хэл монгол хэлний алдаа шалгагч бол энд суучж гин гэсэн үг. За тэгэхээр жишээ болгоод би энэ талбарт бол монгол хэлний алдаа шалгагч ашиглаж үзүүлье. За spell checking гэдгийг ингээд анхны тохиолдолд бол ингээд чагтгүй ээжэж магадгүй. За тэгвэл ингээд чагтлсны дараагаар доотлолт нь language гэж гараад ирнэ. За энэ дээр англиар монголоор гэд монгол хэлээ сонгох юм бол одоо би энд монголоор бичээд алдаа шалгачих болно. За иймэрхүү байдлаар доогуураа бол улаан зураас гараад ирж байгаа. За энэ дээр нь дараад шууд засаж болно. Баруун төвчөө дараад шууд засаж болно. За. За алдаагүй бичсэн үгнүүдийн доогуур бол зураас гарахгүй байгааг бол харж байгаа. За ингээд засангууд бас арилжж байгаа. За ийм байдлаар бол Монгол хэлний алдаа шалгагчийг бол бас Firefox дээр шууд ашиглаж болно. За энэ оруулах төвчийг дарчвал сэтгэгдэл рүү орчих болохоор энэ дээр алдаа зассан тохиолдолд оруулах төвчийг дарахгүй байх хэрэгтэй гэдгийг бол сайн анхаараарай. За бас нэг боломж нь бол энэ blogim.net converter гэсэн энэ хаягаар бол шууд интернетээр ороод за энэ дээр бол бас бичээд алдаа шалгах боломжтой байдаг.
За үүний тулд бол заавал Firefox-ийн энэ нэмэлт суулгаагүй байсан ч гэсэн энэ дээр бол алдаа шалгагч бол ашиглаж болно. За жишээ нь би энэ дотлын өгүүлбэрийг энд тавьжгаад, за та чинь өөрийнхөө документийг энд хуулж тавьжгаад энэ алдаа шалгагч төвчийг дараад бол шалгачиж болноо. За энэ дээр одоо жоохон асуудалтай байгаа, удахгүй засагдчихын. За тэгэхээр хэрвээ энэ хэвийн ажиллаж байх үед бол энд бол үгнүүд гарч ирээд алгасах уу, засах уу, тэрийгээ бол шийдэд явчихдаг гэж байгаа.